За би энэ саналаа хэлье. Би хэл хэлэхдээ энэ улсын хурлын дэд даргаийнхаа хувьд бас саналаа хэлье гэж бодчихно. Ер нь энэ сүүлийн үед манай энэ улсын хурл дотор энэ хуулийг нэг дураараа өөрчилдөг, хууль хэрэгжүүлдэггүй нэг ийм байдал газар авах шинжтэй болчлоо. Тэгээ үндсэн хуулийн цэц дээр ч гэсэн янз бүрийн асуудлууд үүсэж байна. Үндсэн хуулийн цэц нь үндсэн хуулийг хамгаалах хэвээр байтал тэр нь буруу, энэ зүг айл шийдэх гээд ээжэдэг. За одоо энэ ковидын хууль гэж байж байна. Үндсэн хууль зааснаар хууль тогтоох, төсөв батлах, хяналт тавих нь улсын их хурлын онцгой эрхэд хамаарна гэсэн байна. Тэгэхээр улсын их хурл энэ эрхээ хэрэгжүүлэхдээ бид нар ч ард түмний төлөөлөл болоод ороод ирсэн. Тэгэхээр энэ ард түмнийгээ төлөөлж төрийн эрхийг барьж байгаа хүмүүс эн чинь бидний өөрсдийн өмч биш байхгүй юу? Эн чинь ард түмний одоо өмч гэсэн. Тэгэхээр энэ ард түмнээсээ эсвэл асуул та. Яагаад улсын их хурл ард түмнээс мандат аваад энэ хуулийг хэрэгжүүлнэ гэд орж ирчээд өнөөдөр ингээд дураараа ашиглаад байгаа. Энд чинь дураараа ашиглаж болохгүй шүү дээ. Монгол ардын намын одоо бүлэгт бол хангалттай эрх мэдлэн байна шүү дээ. Бүлгээрээ дамжуулаад 62 гишүүнээрээ дамжуулаад энэ эрхээ хэрэгжүүлэх. Гэтэл яагаад улсын хурлын онцгой эрхэд халдаад байгаа? Одоо баг энэ 4 жилийн чинь 2 жил нь ингээд бүх юмыг засгийн газартаа өгчхөөр ер нь энэ их хурл тэгвэл тарчвал яасэ? Бид нар ер нь хийх юм байгаа мó? Бид нар энэ төсөв хянах эрх нь алга. Бүх юм ковид гэж далимдуулаад ингээд явж байгаа. А эсвэл та нар энэ ковидын хуулиар явах гэж байгаа бол 2022 оныхоо төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Төсвийн ерөнхийлөн захирагчдаа бүгдийг нь өөрчил. Тэр эрүүл мэндийн сайд, хүн амын нийгмийн сайд өөрчлөлт оруулаад бүгдийг нь улсын онцгой комисс болго. Тэгээ улсын онцгой комисс нь заргалтай. Өмнө нь бол одоо 2020 оны 11 12 сард бол байдал маш хүнд болоод бид нар чинь хатуу хөл хорой тогтсон. За энэ үед бол за нэг ковидын хууль хэдэн сар хэрэгжиж болноо. Тэр бол үнэхээр бараг их хурлын ч хуралдаж чадахгүй, ажилдаа ирэх боломжгүй ийм нөхцөл байдал үүсчээс энэ бол онцгой үе байсан байхгүй. Гэтэл одоо та нар дураараа л явж байгаа шүү дээ. Тэр шагналын урамшлаа гардуулаа, шинэ жилээ хийгээл ерөөсөө яг энгийн үетэй адилхан явж ийж ягд улсын их хурлын онцгой эрх талтаад байгаа юм бэ. Энийг би бас улсын хурлын дарагд бас хандаж хэлж байна. За дээрэс нь төрийн албан хаагчдыг ерөөсө дураараа томилдог. Тэгээ тогтох сүрэн дараа бас ярьж илээ ш тэр ярьслага өгтөө. Гэхдээ үнэхээр энэ томилсон хүмүүс нь тэнцэхгүй байгаа маа. Одоо энэ хуулийг сонгохгүй энэ хүмүүс чинь тэнцэж чадахгүй ч их шиг юм ярьж болдго юм уу? Бид нар энэ хүмүүсийг ажилтай байлгах гэж энэ ардын намынхныг энэ тэр сонгуулийнхын билууг нь хуваалцуулах гэж тэнд ингэж төр тавиаггүй штэ. Энэ чинь ковид үл чинь тоглоом биш. Энэ хүмүүс энэ хугацаанд яагаад тэр шалгалт чуулгаа өгч чадаагүй юм? Одоо энийг болох хэрэгтэй. Ковидын үлээс эсвэл энийг бүр хасах хэрэгтэй байхгүй юу? Тэгэл одоо нэг баг онгоцны нисэх чих хүнд нэг зүгээр нэг хүн очиод тэр онгоцыг чинь жолоодож чадахгүй шүү дээ. Эмч хүний оронд зүгээр нэг өөр хүн очиод эмч хийж чадахгүй шүү дээ. Та нарын улс орныг ингэж дампууруулахаа болил доо. Ийм хачаа хариуцлагагүй юм хийх юм. Тэг хичнээн удаа сунгадгийн. Тэг сунгаад сунгаад нас баралт чинь олигтой буураагүй шүү дээ. Энэ өвчлөл чинь буурахгүй л байна. Ард түмний амьдрал маш ядуу болж байна. Юмний чинь үн нэмэгдэж байна. Онцгой байдал тогтоогоод та нар хил дээр тэр ачаа чинь зөвхөн хятадаас орсоос хамаарат гацхгүй л байгаа шүү дээ. Мэргэжлийн хяналтаасаа гацж байна. Гайлынхнаасаа болж гацж байна. Надад дөрөв одоо өчнөө хүмүүс уйлаад унжаад бүрстээ маш хэцүү боллоо. Тэр авилахлын дийлхэ боллоо гэд зөндөөл хүн ярьж байгаа шүү дээ. Тим юмн дээр чинь одоо заавал ковидтой ковидгүй болно шүү. Төрийн байгууллагууд ажиллаа хийж чадахгүй байгаа юм бол бүр болчихгүй да. Их хурлын ажиллаа хийж чадахгүй юм л их хурлын тарын тэгвэл 2 жил энд бид нар тэгээ дэмий төсөөч хэн чадахгүй ингээд. Тэр ер нь залт хэлцэх үед нарилж ер нь сангийн сайд бол ингээд төсөөнт тодгол хийгээд явж исэн болсон энэ залт бол заашгүй хэрэгжүүлэх шаардлагагүй яг боломжийн хэмжээг ингээд бол тэгээ гарцаагүй шаардлага үүсэх юм бол улсын хурлд оруулаад шийдвэрлүүлдэг хуучин зарчмаар байна л дээ. Энэ хуулийн заалтыг оруулсан протоколыг үзсэн манай улсын хурлын тамгын газар үндсэн хуулийн улсын хурлын онцгой бүр ихэд халдж яах гэж цэцэд мцэд гомдол гарах асуудал үүсэх учраас энийг оруулсан гэж байгаа. Тэгэхээр энийг бол хилцүүлгийн явцад бол байнгын хороо Батмур дарга эргцүүлэн дүгнэлт гаргаад 7-ын 1-2-ийн хас асуудлыг бол үндсэн хуулийн нийцэх талаар эргцүүлэн дүгнэлтийг халуудах байнгын хороонд хэлж байгаа шийдвэрлэлсэн зүйтэй. Тэгэх юм бол одоо энэ улсын хурлын төлөөлөл ирэх алдагдлаа гэдэг энэ улсын хурл тархад хүрнэ гэж одоо энэ
улсын хурлын дэд даргын хувьд хүн энэ хүн үлээд нь шүү дээ. Салдангийн ордонд байгш үлээд юм учраас энийг бол хэлцүүлгийн шатанд анхаарах зүйтэй. Ер нь ариун буйн дарга би 3 удаа сонгох болгонд амар сайхан шатар сайдаа энэ заалтуудаа энэ онцгой төр хугацаанд хэрэгжүүлж байгаа нөхцөл учраас гамшигаас хамгаалах тухай хуулиндаа гээд гамшигаас хамгаалах тухай хуулиндаа юм онцгой нөхцөл байдал үүсвэл энэ заалтууд ингэж энэ хуулиа авч тийш нь хийгээд тэг бүрэн хэмжээний төр хууль биш байнгын хууль гараа төр хууль чинь 1 жилийн хугацаанд хэрэгжих хууль байдаг байхгүй нэгээс 2 жил максимум 1 жил л хэрэгжинэ төр зохицуулт. Тэгэхээр одоо энэ хим хэмжээ болчиход байгаа чинь энэ дэр энийг гамшигаас хамгаалах тухай хуулиндаа энэ заалтуудыг хийгээд оруулж ирэв гэж би дандаа үүрэг даалгавар өгсөн биз. Ариун байн дарга амар сайхан шатар сайдаа тэр хуулиндаа энэ зохицуултуудаа шилжүүлж хийгээл болоо шүү дээ.